За манай бих хоёрын хувьд хоёр талд хөл сайхан авна. Баруун толгой дотор, зүүн толгой дотор галсан шилбэр их сайн авна. Баруун алддаг бихээ зүүн тойртын дархан ертөнцөг бол ер нь тун сайн хийн. За энэ шилбэр тойрцсон. Энэ бол яг өөр үндсэн аваа. Олон дээр дахиад өндөд энэ толгой дахиад хийв өшгөж явах юм тэр урт юм аа. Оноо байлгүй явах бай нэг. За манай бихээ хувьд одоо нөгөө манай сонирхогч дэрдэг шүү дээ. За сая яриа л жоо яарлаа. 2 оноо болох боломжтой байсан. Гэхдээ нэг оноо орж байгаа юм. Жилээс жил ер нь авралтын өвчүүд бол сайжирч байгаа. 62-оос 57 кг руу орж ирдэг. За Олимп дэлхийгээс бус тэмцээний явсан. Шуун дээр натсан. Сугдсан. Зүүн сугдаад шаага. Түрүүн бол ихгүй явсан шүү дээ. Урт юм байна яг сайтай. Ийм бярта өвчүүд байдаг. За шууд алдлаа. За шүглээ өглөө өглөө. Шүүх шүүхбэр барилдааныг арьсаараа мэдэрч явах хэвээр. 15 оны Орсон тэмцээн болгондоо медаль хүртсэн. Манай шилдэг тамирчдын нэг 57 кг. Тун ер нь дажгүй бүх байна. Адама Диата. Таад олимпийн наадам одоо ингээ бүхий спорт ялангуяа эрэгтэй чөлөөтөх бол барилдааны хувьд мэрэгжлийн түвшин төвччихсэн. Нэгдүгээр үеийн төгсгөлийг тун сайн хийж 3 тэгээр өндөрлүүллээ. Хүүхлэнгаас нарийн шилбэр шагаагаар энэ үндсэн тойрцоо бол яг өөрөх нь үндсэн аваа. Энэ дээр нэг алгашиж гаргаж ирээд нургаа чангаж босч гаргаж ирээд сэжээд дайрж гараад нэг он авсныг. Бүхэл манай бэхэтэ ингэж ярилцсан бол маш өндөр зэрэглэлийн бүх шүү дээ. Энэ өндөр зэрэглэлийн бүхтээ нэгдүгээр үедэр 3 тэгээр өндөрлүүлнэ гэдэг бол бас Сенегал улсын бүх Адама Диатагийн хувьд бол амжилт юм. За Нааприк ТV-ийн бөхчүүд их бяртай тесэрч барилддаг. За суулгаад шилжсэн. Дахиад шилжсэн, давтаа шилжсэн. За одоо нэг тийм айхтар манай нэгдүгээр үедэр нэг үе сугдуулаа бэхэ. Одоо тийг сугдуулахгүй бол ойлгосон биз дээ. За нэг мөргөлт орчих шиг боллоо. За шилжсэн, шилдээд гудацсан. Тун аятайгаа хэмжээг нь алдсан. За ингэ шахаад явсан. Одоо алдал суух үгдийг өдөр ардсан гэхээ. За дутуу суух юм бол мэдээж толгой ургалаад гудтаа дамжаад ард нь гарч болно. Манай бих хоёр дутуу явуулаад өрсөлдөгчийг. Тэр нэг өөрийнхөө хэмжээнд тодорхой түвшинд эзэмшиж яваа бүх гэдгээ бол Адама Диата харуулж байна. Баруун дотор шилжсэн, нохоноос гарсан бих хоёр. За манай бүх хоёрыг манай тамир хэр оргийн өмнө бярдуулаад авахаргүй барилддаг. За зүүн толгой дотор хөл аваад. За энэ удаа тэр манай хүн жоохон дутуу суучлаа. Өрсөлдөгч бүхийг бол ер нь өөрөөсөө дутуу нэг бол байнга дарамтаж барилж явах хэрэгтэй. Сая бол бас нэг оноогоо жоохон юу оруулчлаа шүү, юм өгчлөө шүү дээ. За сүүлийн минут руу орох гэж байна. Гавь тамирчин бих хоёр маань 3-1 харьцаатайгаар Сенегал улсын бүхийг хожиж явна. Гуд атсан. Гуд татвар төлөвсөн 0-4 өндөөс нь баруун дотор шилжсэн Диата. Баруун суугсан Диата. Сүүлийн 40 секундын барь. За зүүн баруун хоёулаа баруун дотор шилжсэн бэхээ. Зөрөө цаатлын гар Диата шилжсэн. Сүүлийн 20 секунд. За мэдрээд ер нь яг шилдээд хяналтандаа авсан зүг баха. Нэг урагшаа агсан бүсэд Диата. Сүүлийн 5 дахиад зүүн дотор шилжсэн. За За челленж шийдэх хэрэгтэй. Одоо шууд челленж шийдэх хэрэгтэй. За маа тас. Адама Диаттай оччлоо. Удаашрал хармаар байна. Удаашрал хармаар байна. За Эрдэнэс Монгол компани зуны олимпийн 31-р наадмын шууд дамжуулалт эрчим хүчний салбаруудад урт хугацааны оновчтой хөрөнгө оруулалтыг зорилготой компани юм аа.